Тэг аш тэгээд удаа уулзаагүй бүгдээрнийхээ суухтуу бороогийн эпизод хэдлээ. Хэдлээ үе чим чим бичил 24 л юм байна. Тэг 24 юм уу 25 дугаар эпизод. Тэгээд бүр бүгдээр рамбл унгасан. Тэгээд сүүл тэгээд идчихила. Алив. Чим ба хойд одоо энийг авик хийв шүү дээ. За мастрын нэмхээс өмнө эхлээд авик хийгээл эхэлчихье да. За хойло шууд юу яваад авик хийчихье. За бид хоёр ямар ч авик хийж байгаа гэсэн хурдлуулч тийм үү дөө баглала. Yo guys. Yo за ингээд бүгдэрийнх нь рейд дуусан байна. Бүгдэрэг бүжгэлсэн хэвээр. Тэр миний хөлийг хар цаа итэр ч яхав. Супер саян. Ашигладаг манай цацискил авиг хийнэ. За бид жара манайхан тэгээд өнөөдөр спонсор бол Gravity Store. Тэгээд бүгдэрэг Gravity Store бүгдэрэг ер нь ихэх нь мэддэг болсон баг. Тэгээд шин юм нэмэгдсэн байлээ. Parent Fruit тэгээ бас raid хийдэг болсон байлээ манай Gravity Store. Тэгээд Parent Fruit-д бол маш хинтон зарагж байгаа. Тэр нь бодо 35,000 гэж ин, Leopard 62,000 гэж ин, Dragon 53,000 гэх хүчлэн ингээд зөндөө ингээд fruit-д байна. Тэгээд бас raid хийн. Dog бас боддоо 1000 төгрөнд. Dog 5 raid хийвэл 1 өнгөө гэж ин. Тэгээд ингири 500 төгрөг гэж байна. Окей. Тэгээд бичлэгрүүг орцгоё. Мой. Lighting Beast. Мой. Зөвхөн одоо ингээл бүгд тэ хөгжин дөө. Хаана хөгжөлтөө одоо ч Hot and Cold руу очоо ш. Hot and Cold. Окей, окей. Одоо хөгжөөлөөч тэ хөгжүүлвэ. Одоо нэг гурхан левел нэг юм бол юу яах гээд байгаа шүү дээ. Нөгөө нэг халава байгаа бацгануудыг хаалгаа шүү дээ. Зя зя зя. Ингээл хөгжөд байж дээ. Хөгжөд байж дээ. Хөгжөд хөгжөд байж дээ. Одоо эсгэл ахгүй л ихний хүнийг болгох маш хүндрэл дээ. Нэг хэд хүнийг болгох. Энэ рекорд явж байгаа юм шалах шалмаар надтгүй. Шууд явж шүү дээ. Ана чингээд дэмээ. Хани юм болж болоод дэмээ. Окей. 30 мастри. Оо тэг 30 мастри скил нь ширэггүй дээ нэг. Манайхан гашруу. Бид скил тавьж өндөр хэмэр. Дараагийнх нь 90 мастри юм уу? Ой бурхан тэнгэр нь тэнгэр гин. Гурлын тоглож байгаа л яахгүй скил уншдаггүй биш тоо. Oh my god. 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 Jarius мастри. Jarius но нэг квестний юм. Хоо тэр if skill нь одоо яах гэж зөвлөсөн юм. PB хийж байгаа хүмүүс ашигладаг бол тэр хөгжөлтөө ашигладаггүй. Come here noobs. Ой. Би задлахгүй юм шүү дээ. Би задлахгүй. Йоо. Yes. Аа, юу авах гээд байдаг? Дараагийн дөр лаванууд зүтгэх гээд байдаг.
Лаан үүдийг зодох юм бол би ингээд зодуулах гадтайдаг. Эдрийгээ зодох юм уу за ашиг шиг. За гой ч юм уу за ашиг шиг. За хэр яах вэ үз. Жимбо шиднэ. Лааг зодох уу эдрийг зодох уу гэдэг. Гэтэ илүү хүндрэлтэй. Зодуулах юм уу. Гэтэ баг видеог сонирхолтой болохын тулд юу ясан дээр хөтэ лава арай өөр юм зодсон дээр хөтэ. Ихэнх баг амар болон видеонууд дэр яц шиг. Ер нь энэ видео хідэн левлэс эхэллээ. Дөр эпизод юм бэ. Ер нь юу гэд наа. Зяк. За лаванодыг зодцоо. Let's go. Хөтэ. Better than frame зэгнэ. Юу сиг малхалт гэж байна. Нам. Наранам. Нан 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 наранам. А нам. Наранам. Нан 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 наранам. Ма. Наранам. Тчич. Мой. Наран наранам. Мой. Наранам. Нан нан нан. Wait, wait. Хоёрыг алдсан квест дууслаа. Яа би нэг хоёр квест Яалтч энэ 25 робокс вэ нүг 15 минут XP аваад өгчөө. Та хоёрт ч юм уу байхгүй юу? Квест билдүүдээ хүлээ. Хоёр левел имэйл хүлээ. Ер нь энэ тоглоомд яг одоо үг нэмье. Бас wait wait. О миний X skill ордгүй юм биш тийм дотор. Ой миний X skill ордгүй юм байна. Мама гад wait wait. Йоо орчлоо шүү. Йоо water gun food маань орчих юм аа. Би wait гэж хэлсэн шүү дээ. Нам. Наранам. Нан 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 наранам. Wait, wait, wait. Oh my god. Түүнээс шигкор дийгүй. Би зөв рам болгоноос мөхгүй өөрөө харгыг ашиглаад тэгээ бас factory-гоос shadow унгасан. Тэгээ бас neo-л 1:30 минутын бидэнд XP өгсөн нугасны бидэнд. Тэгээ энэ бас low унгасан. No, record хийгдэггүй шүү дээ. Save хийсэн шүү дээ сая. Oh my god. Та надад лайк хийж байгаа даа. Тэ баяртай.